Дараа нийслэл хотод анх удаа бидан үнэт цаанс буюу бонд гарах зөвшөөрлийг засгийн газар сангийн яам санхүүгийн зохицуулах хороноос олгож авсан. За ингэж байж нийслэл шаардлагатай төслүүдийг хэрэгжүүлэхээр болсон юм. За энэхүү бондоор босгох хөрөнгийн 177 тэрбум 500 сая төгрөгийг Улаанбаатар хотын агаарын бөхөрдлийг бууруулахад зарцуулах гэж байна. За 177 тэрбум 500 сая төгрөгөөр бүгд найрамдах хятад ард улсаас хагас коксчсан нүүрсийг асаа хурийн хамтаар худалдан авч эрхөөвөл туршилтаар нийслэлд хэрэглэх гэж байгаа юм. Хэдийгээр нийслэл түүхийн нүүрсийг хаалж сайжруулсан төлөв хэрэгэлсэн боловч за утаан өтгөрсөн тоосонцор их байгаа зэрэг асуудлууд ара араасаа үүссэн. Тийм учраас эрчим хүчний яам болон орчны бохирдлыг бууруулах үндэсний хороо хамтраад сүүлийн 3 жилийн хугацаанд Улаанбаатар хотод төлсөн сайжруулсан төлөвшний мэдлэнгийн түүхий эдийг солих туршилтыг явуулсан байна. За одоо хэрэглэж байгаа мэдлэнг тоосонцор их үсэгдэг, дэгдэмхий бодис ихээр агуулдаг байна. Тийм учраас төлөвшний мэдлэнгийн хагас конгсоор солих 97 удаагийн туршилтыг өнгөрсөн хугацаанд явуулж. За ингээд үр дүнд нь тоосонцрын хэмжээ 157 микрограмм метр кубээс 43 болж буурч байсан байна. Дэгдэмхий бодисын хэмжээ 45 орчим хувь, за хүүхрийн хэмжээ, үнслэг зэрэг нь за мөн л буурсан үр дүн гарсан учраас эрхөөл хятадаас инхүү за худалдаж авахаар 90 хэлцээнд хүрч байгаа талаар салбарын сайд нь мэдээлсэн байна. Тэгэхээр одоо энэ нийслэлээр нэг бонд гаргасан тохиолдол 177 тэрбум төгрөгийг та бүхэн өнөөдөр шийдвэр гаргасан тохиолдолд нэг 115 мянган тонн хагас коксын бүтээгдэхүүнийг ойрын хугацаанд тухайлбал энэ 11 сарын 15 гэхэд одоо тендерийн зарлаад Улаанбаатарт оруулж ирээд үйлдвэрлээд 2023 оны 12 дугаар сарын 15-наас 2024 оны 10 сарын 31-ний хооронд төлж үзье, туршилт хийж үзье гэсэн ийм сандыг та бүхэнд оруулж байгаа иймэрхүү зүйл баг. Нийслэл хот хараа үр тавьж агаад тэгээд энэ төлшийн кокс жуусан нүүрсийг оруулж ирээд туршилтаар оруулж ирэх чинь гээд та боддоо үр тавиад бонд үр гэдэг чинь бид нар хойч үедээ маш их үр тавьж байгаа байхгүй юу? Та тэгээд энэ асуудлыг яг зүгээр л туршилтаар бид нар 177 тэрбум төгрөг туршилт хийх чинь гээд та хэлж штэ тийм. Та бүхэнд одоо та шүүмжилж байгаа үнэн 177 тэрбум төгрөг үр тавиад 45 хоног шатаагаад харамсмар мөн. Гэхдээ энэ асуудлыг бүрэн шийдчих чагаан биш шүү. Нэгэн тал нүүрсийг боловсруулж байгаа болохоос биш, бүрэн утаагүй болгоно гэж тойшруулж ойлгож хэрэггүй. Одоо байгаа утаага магадгүй нэг хоёр дахин бууруулах тухай л ярьж байгаа. Тэгэхээр нэгдүгээр асуулт бол энэ. Улс төр талаасаа засгийн газар 24 оны сонгуулийг өгч нэг харагдах байдлыг бууруулах гэж байна уу? Хардж байна. Бизнес талаасаа энэ хэнийг нэг шахаа яваад байгаа юм биш үү? Одоо нийслэлийн иргэдийн хурал дээр ингээд төсөвд ороод гарах юм бол яг энэ дүнгээр нэг дүнгээр 177.5 тэрбум төгрөгөөр ганц тендер зарлагдав. Ямар компаниуд орж ирээд энэ шууд одоо амжихгүй шүү дээ. Тэгэхээр аль хэдийн төрүүлээд оролцоод ирсэн ажлаа засгийн газар өөрийнхөө хэмжээнд улсын хурлаар оруулаад шийдэж чадахгүй нийслэлэр хүний гараар муга хариулах гээд байгаа юм шүү гэсэн. Ямар нэгэн шахаа баахгүй. Тендер ил дод нээлттэй танаа нийслэл дээр зарлагдана. Ил дод ямар нэгэн юугаар ил дод зарлагдана. Нээлттэй тендер зарлагдана. Нийслэлийн засгийн тамгын газар дээр. Манай 5-7 төлш болно. Эрчим хүчний яамнаас бид нар зөвшөлдсөх юм бол нийслэлийн засгийн тамгын газар хүсвэл бид нар орж энэ 100 зөвлөгөө үзүүлэхэд нь тусална. Манайх чинь өөрснөө нүүрсний ариун баялаг юм орон. Яагаад нүүрсэн дээр амьдарч байгаа монголчууд бид өнөөдөр яаруу сандруу 177 тэрбум төгрөгөөр хятадаас нүүрс авах гээд байна. Яагаад өмнө нь энэ өөрийнхөө нүүрсийг боловсруулах өчнөө энэ 4-5 жил өнгөрчөөд байхад энэ одоо босруулах үйлдвэрлэл байт юм уу? Энэ минутаа хийхгүй. Одоо бид нар хятад руу нүүрс экспортлдог хүмүүс ээж одоо буцааж авч байгаа гэдэг бол дэндүү харамсалтай асуудал гэж ингэж харж байгаа юм аа. Туршилт гэдэг үгнээс одоо тойрч бултаад чадахгүй. Үнэн хэлэхэл. Тэгвэл туршилт бол арай эерэг тал руугаа туршилт шүү. Хэр хэмжээнд үр дүн өгөх юм гэдгийг л ярьж байгаа болохоос биш. Тэр хүмүүсийг ярьж байгаа туршилтанд оруулаад ард иргэдийг эрүүл мэндээр нь эрсэлт оруулна гэсэн юм байхгүй. Ийм л юм. Бусад энэ утааныхаа асуудлыг шийдсэн улс орнууд энэ замаар л өвс юм байна. Та бүхний шаарлагдтаа бол хэдэж жолоотой байна. Тэр үед чи одоо энэ төл шиг аваад төлж үзүүлээ. За. Энэ дээр бол ан маан хүн нам гэдэг юм гүүгэр нээслчүүд Улаанбаатарчууд бид нар гэж бодъё нэгдүгээр.
За энхүү нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн ээлжид бус 13 дугаар хуралдаанаар нийслэлийн за дотоодын зах зээл үнэ цаас арилжаалж татан төвлөрүүлсэн хөрөнгөөр зарим төсөл арга хэмжээг санхүүжүүлэхтэй холбоотойгоор нийслэлийн 2023 оны батлагдсан төсөвт өөрчлөлт оруулах тухай хэлэлцээд Улаанбаатарын агарын бүрдлийг бууруулахад 177.5 тэрбум төгрөгийг зарцуулахар нийслэлийн төсөвт энхүү өөрчлөлт хийж батллаа. Зарчим хүчний яам Монголд коксчсан нүүрс нийлүүлэх компани тендерийг зарлан ирэх 11-р сард туршилтаар хэрэглэх ажил ийхүү төсвийн шатанда дэмжигдэж байгаа гэсэн үг юм аа.